Монголын төрийн шагналын үнэ цэнэ гэдэг бол үнэхээр ард түмний дунд унтсан л да. Төрийн одон медаль гэдэг бол намын одон медаль болсон шүү дээ. Намынхаа үзэмжээр өгдөг. Ийм болчиход байна. Тэгэхээр одоо бид нар энэ нийгэм тавтахаарсан энэ эмх замбраагүй энэ төрийн одон медалийн энэ нэг тогтолцооноос ер нь салах цаг нь бий болсон гэж бодож байгаа байхгүй. Төрийн одон медалууд байна. Засгийн газрын одон медалууд байна. Салбарын хаан медалууд байна. Аймгийн хаан медалууд байна. Сумын хаан медалууд байна. Одоо байгууллагууд ойгоор ингээд медалууд гардаг болсон. Ингээрээ дүүрэн ийм төмөртэй медальтай суудаг ард түмэн бол ер нь дэлхийд хоёрхан л байгаа даа шүү дээ. Хоёрхан байгаа. Тэгэхээр бид нар энэ зүйлээсээ нэг татгалзах одоо цаг зайшгүй болсон. Ер нь шагнал бол шударга ёсны хэмжүүр гэж нэг мэрэгэн хүний хэлсэн үг гэдэг. Шударга ёсны хэмжүүр. Өнөөдөр Монголд байгаа энэ шагнал одонгийн медалийн тогтолцоо бол үнэхээр шударга ёсны хэмжүүр бол чадахгүй байгаа шүү дээ. Чадахгүй байна. Одоо та бүхэн бүгдээр харж байгаа. 30 нас, 40 нас хүрээгүй алтан газ зүүцэн, хөдөлмөрийн гайн улаан түгийн одон зүүцэн. Зарим зүүхээсээ ичдэг юм залуучуудын үе бий болсон байж шүү дээ. А гэтэл залуу насаа энэ Монголын төрд, Монголын бүтээн байгуулалтанд 40 жил, 50 жил зарцуулсан энэ ахмадуудын энгэр хоосон сууж байгаа шүү дээ. Хэдэн медалаас өөр юм байхгүй, хэдэн намын тэмдгээс өөр юм байхгүй. Тийм л байгаа шүү дээ. А тэгэхэд өнөөдөр Монгол улсад одоо юу гэдэг, бид нар жил бүхэн энэ насны хишиг гээд 143 мянган ахмадуудаа бид нар насны хишиг тараад 26 тэрбум төгрөг зарцуулж. А тэгэхээр би ямар санал ер нь хэлэх чааштай хэлэх гээд байгаа юм бэ гэхээр одоо ер нь 70 наснаас дээш нэг ахмадуудаа нэг мөссөн бид нар нэг энэ алтан гадсын нөгөөд ингээд цаашдаа энэ медаль одонгийнхаа энэ тогтолцооноос юм зүгээр салгуул яасан юм бэ? Тэхээс одоо өөр арга байхгүй болчиход байгаа байхгүй болчиход. Тэр энэ асуудлыг одоо хэлцэх хүрээнд бол энэ цаашдаа ер нь Монгол улсын одоо энэ төрийн шагналын бодлого тогтолцоо цаашаа зарчмын асуудлыг одоо бид нар зайлшгүйгээр нэг эргэж ярих ийм цаг болсон байгаамаа л гэж би бодоод байна. Санал хэлж байна. За, улсын хурлын гишүүн Лувсан Цэрэнгийн их хамгийн урилгаар Хөвсгөл аймгийн Сумдаас Улаанбаатарт туршлага солилцох уулзалт дарга хэмжээнд ирж оролцож байгаа иргэд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За, та бүхэнд амжилт, сайн сайхан бүхний хүсэн ерөөё. За, одоо улсын хурлын гишүүн Сандаг Өчөр асуулт асууна. За, баярлалаа.